ханжаарлаа. Юм хэлээ. Юу хэлэхээ ванд минь. Алтан заасны үлгэр мэдхүү. Мэдээж. Тэгвэл би тэр үлгэртэй Монгол болж байгаа явдлыг зөвхөн шүүмжлэе. Алтан заас. Тийм бол шанал гэж хэлэхэд Надо загонадго бухи. Загасын ирээд үү харагдан ялтан захаасаа Монгол маш их ашигтай бизнес боллаа. Бизнесийг хөдөлгөгч хүчин наргчин хүний би махбод тарих. Зүүн цаг сухту Монгол сохор ухаантай. Зүг хэдэн цаснаас жанжны хөшөө охруулаантай. Тохо дулаантай гэж юу нэр хүн идэхгүй дэ. Юу болохыг хэлж мэдэхгүй дэ. Техник хитэ ничхэл юм. Үлгэрээ дундаас нь бичхэл юм. Үгүй ялтан загасын спешиал гоч. Загас яаж байхад түнэс нууч. 40,000 биш 400-аас хол 100,000 барьлагач. Сонсогдоо байсан барьсан залуу хүүхний цогц шарил байх чинь. Цүүн цаг гэдэг нь нүү. Миний болоор арай л хач. Эсрэг арамж ил биш арга барил хач. Ил биш арга барил хач. Ил байвал яач. Их үсэн юм. Ханаса бүгдэн кино корье чамаа гүсэл дагн болгон өдөртөн түүний ишд гол сайхан ч нэг засалчд бүтэрдэн баян залуу гонилг ин машингу бол танилг ин хамаг зөрлөг нь бусдаас илүү ганган нь бах холнсондөө бусдаа харин ганган нь бах өдөө мэдгүй өхөд хүмүүд яаж ламраа мөнгө олоод байна да гадраар биш дотроо толгоор өсдөл илүү сайн болоод байна да ханжаарлаа Алтынзас. Өнөө бид наярч малтан загастай. Дөрөв жил хүсэх нэг хагастай. Ямар бол ямар билүүлэн гин. Харамсалтай малтамхай зал дандаа хилүүлэн гин. Билүүлэхдээ тэд сайтай саартай. Сарын хэтрүүл бид хонгод наартай. Бүтгүй зүй дамлаад яах нь. Бас бидний хүслийг дамлаад яах нь. Загсаа. Бүтгээр юм шаардвал яах нь. Олсон тарга алан загас барьч болно. Дараа нь 15-аас 8 дахин их алан загас хэсэл бэлдэхээр танхимд орж ирнэ. Ойлгоорой. Хүн шүү дээ. Юунд хэлв? Юунд хэлв? Юунд хэлв? Юунд хэлв? Юунд хэлв? Юунд хэлв? Юунд хэлв?